За сайн байцгаана уу. За сая дундуур нь яваад мэдлэлч хүм болгонтой арай уулзаж амжаагүй тэгээд дахиад бүгдээрэн тэнд мэдлээ. Тэгээд ахтүсийн хувьд хамтдаа цуглах нь юутай сайхан гэж хэлдэг ишлэл манай зарим хүмүүсийн их хэлэх дуртай ишлэл байгаа. Үнэн нэрэн бид нар хамтдаа цуглах нь сайхан байд юм аа. Ягаад тэгэхээр бид нар эзний дотор бүгдээрээ нэг гэр бүл болсон. Тийм учраас сайхан байгаа. Тэг ялангуяа гэрчлэлтэй байх ямар сайхан сая гэрчлээд урам зориг өглөө. За тэгээд өнөөдрийн эзний үг болохоор бид нар одоо нэг хараа зоригтой явж байгаа шүү дээ. Тэгэл тэр хараа зоригоо хэрэгжүүлэхийн төлөө явж байгаа. Тэгээд тэр хараанд маань тохирсон бас тэр хараандаа хүрэхин тулд хийх ёстой нэг чухал зүйл бид нар ер нь бол үй үй байж байгаа л энэ сэдвэр ярьдаг. Ягаад гэхээр энэ маш чухал эзэн бид нар сануулдаг учраас ярьж байгаа. Тэгээ хараа маань болохоор одоо бид нар маш энгийн бид нар ариун амьд үлийнхэн бид нар дагалдагч байна гэдэг хараа байгаа. Гэхдээ яадаг дагалдагч вэ гэхээр мэдээж эзэн чин зүрхсэтгэл бурхан чин зүрхсэтгэлээсээ хайртай. Бусдыг Христ рүү дагуулдаг. Сүнсээр итгэл ба сүнсээр дүүрэн тийм дагалдагчд байна гэсэн юм хараатай байгаа. Маш энгийн хараа гэхдээ бурханаас бид нарт төгсөн нэгэн том үүрэг даалгавар. Тэгээ энэ үүрэг даалгаврыг биелүүлэхийн тулд бид нар хүн болгон эзнээс гуйгаад эзний өгсөн тэр хараан дундаа би одоо өнгөрсөн 7 хоногийн гэрчлэлээс бас нэг сайхан зүйрлэл олж харсан. Оюнбаатар маань та бид нар кросс уралдаанд гүйж байгаа шүү. Ер нь марафон гүйлтэнд гүйж байгаа шүү гэж хэлсэн. Хүн болгон итгэгч хүн болгон гүйж байгаа гэж. Тэгэхээр бид нар яг саяны хараанд төрхийн тулд та бид нар гүйж байгаа. Тэгээ золомон ч гэсэн өнөөдөр бас эзнээс өгсөн яг бие махбодын хувьд одоо ямар гайхамшигтай өөрөө чадваргүй гэдгээ мэдж байгаа. Тэр найгаж баг унж ганхчсэн хүн өнөөдөр мэрэгжлийн тамирчидтай тэгээд өөрөөсөө өөрийнхөө хүүхэд хүү залуучуудтай гүгээд тэгээд 8 дугаар байранд орж ийн гэдэг бол үнэн дээр энд эзний л гайхамшиг гэхээс өөр юм байхгүй нэрэ. Тэгэхээр бид нар бас одоо сүнсний морфон гүйлтэндээ сайн дагалдагч байхын тулд бид нар гараанаас гарцсан айл хэдийнээ бид нар гүйж байгаа. Тэгэхээр би залуугийн ярианаас нилээ сайн ойлгож авлаа л да. Хоёр удаа нойлд орсон чинь л нилээ их юм алдцсан байна шүү дээ. Одоо орхос өөр арга байхгүй л дээ. Гэхдээ бид нар ч гэсэндээ нэгэн төл сүнсний уралдаан дагалдагч болохгүй бол морфон гүйж байгаа юм бол бид нарт тэр нойлд орчих шиг юм байтхаа юмны саад байдаг шүү. Тэгээ энийг бодмоор байгаа. Тэхийн тулд бид нар өнөөдрийн сурах гэж байгаа сэдв маань энэнтэй бас нэлээ холбоотой. Бид нар одоо залбирлыг эзэн бид нарт яаж залбирах тухай зааж өгсөн. Тэгээд ямар сэтгэлтэйгээр ямар хандлагатаар бид нар эзэнт залбирах ёстой юм бэ гэдэг талыг дахиад нэг эргэж нэг эзнээс асуугаад ярилцъя гэж шийдсэн байгаа. Тэгээ өнөөдрийн сэдв маань болохоор эзэнт хандан залбирах одоо хандлага сэтгэл маань ямар байх ёстой юм бэ гэсэн тийм сэдвээр ярих гэж байна. Тэгээд эзэн маань өөрөө энэ дэлхийгээс дэлхий дээр амьдарч байхдаа шавнараа асуухт нь зааж өгсөн. Яаж залбирах вэ гэдэг аргыг зааж өгсөн. Маш тодорхой заасан. Матай номын 6 дугаар бүлэг байгаа. Ер нь бол залбирлын талаар маш олон жишээ байгаа. Хуучин гэрээнээс ахуулаад ер нь залбирах гэж юу яаж залбирах ёстой юм бэ гэд маш олон сайхан жишээ баримт бид нарт байгаа. А тэр байтхаа бүр загтлууд дээрч тэр сайн мэдээний номууд дээрч тэр бүр хэрхэн залбирахыг бүр үзүүлсэн жишээтэйгээ зүгээр жишээгээр үзүүлсэн маш олон жишээ байдаг. Бас загтлууд дотор бүр зааж өгсөн үгнүүд хүртэл явж байгаа. Наа захын гэхэд бид нар өнгөрсөн удаагийн нэг номлол дээр би ярьжсэн тасралтгүй залбир гэдэг ишлэл аваад ярьжсэн шүү дээ тий. Тэгэхээр нэг одоо хугацааны хувьд ч юм уу одоо ямар хэмжээгээр залбирах вэ гэдэг нэг тодорхой хариулт бол тасралтгүй залбирнаа гэдэг хариулт байсан. А өнөөдрийн бидний ярих гэж байгаа зүйл маань бол ямар одоо хандлагаар ямар одоо зориг тавьж ямар хандлагатай ямар сэтгэлтэйгээр бид нар залбирах юм бэ гэдэг зүйл байгаа. Тэгээд маш алдартай энэ маань эзний заасан залбирал гэдэг нэртэй Матай номын 6 дугаар бүлгийн 9-р ишлэлээс байна. Тэгэхээр бид нар хараанда хүрэхин тулд зайшгүй залбирахч хүн байх хэрэгтэй байна. Тасралтгүй залбирж явах юм байна. Тэгээд сэтгэл хандлага сэтгэл маань ямар байх вэ гэдгийг өнөөдөр хэлүүлээ эзнээсээ асууж гуйгаад дахиад нэг гуй залбираа тэгээд явъя. Тэнгэрт оршигч эзэн бурхан аав минь ээ. Танда бид нар хандан залбирж байна. Таны зааж өгсний дагуу бид нар танд үнэн зөв зүрх сэтгэлээр зөв хандлагаар таньлуу хандан залбирмаар байна эзэн минь. Тэгээ та бид нартаа зааж өгөөч ээ. Бидээ аав тэнгэрт оршдог бурхан аав минь
таны нэр ариунаар дуурсагдах болтугай. Таны хаанчлал ирэх болтугай. Таны хүсэл тэнгэрчгээ газар дээр хэрэгжих болтугай. Та энэ цагт энэ газар та өөрийнхөө хүслийг үлдэж өөрийнхөө ойлгуулъя гэсэн үгийг биднэрт хэлж өгөөч ээ гэж тэнгэрч оршигч аав танаасаа бидний хаан эзэн танаасаа гуйж байна. Эцсийн зориг нь таны нэр ариунаар дуурсагдахын тулд юм аа. Эцэг Иесусийн нэрээр залбирлаа. Амен. Тэгээ за тэгэд уншийн энэ хэсгийгээ цөөхөн хэдэн ишлэл байгаа. За 7-оос эхлээд уншчихъя. Залбирахдаа харийнхан шиг утгагүй хоосон үг бүү давт. Олон үг хэлснийхэн төлөө өөрсдийг нь сонсон хэмээн тед боддог юм. Тиймээс тедэн шиг бүү бай. Эцэг чинь та нарт юу хэрэгтэй гуйхаас чинь өмнө мэддэг. Тиймд ийхүү залбир. Тэнгэрдэх бидний Аваа. Таны алдар ариунаар дуурсдгаа. Таны хаанчлал эрдүгэ. Таны таалал тэнгэр чигээ газарт бас биелсүгэ. Билдүгэ. Бидний өдөр тутмын хүнсийг өнөөдөр бидэнд хайрлаач. Бид өртөнгүүдээ уучлсны адил өөрсдийн минь өрийг уучлаач. Биднийг уруу татлагад бүү автуулаач. Ёрын муугаас гитлгээч. Хаанчлал, хүч чадал, алдар суу, мөнхөд таных. Амен. За. За тэгээд энэ хэсэг дээр хэдүүлээ тогтоод бас үгээ ярий. Тэгээд яг үг нэг үрийг аваад үзэхэр маш утгатай байдаг. Зүгээр сая уншихад нэг цөөхөн хэдэн цээжилчиж манайх ихийнхэн цээжилцэн байдаг шүү дээ. Энэ чинь дуу байгаа бас дуу болгох цаа аюуруулад цээжилцэн тийм залбирлын юу загвар байна. А тэгтээ яг бурхны үгийг ингээд үг нэг бүрээр нь аваад бодоод төсөөлөөд анхаарад үзэхлээр ямар агуу юм бэ? Ямар одоо шахагдашгүй их юм байдгийм бэ? Эсвэл шахагдахгүй дуусахгүй нөгөө далайг яндаад барахгүй яндашгүй гэж ярьдаг шиг эсний үг бол үнэн одоо яролгүй юм аа. Ястаа ухаад ухаад нэр нь тэрнээс яролно гарахгүй гүнзгий улам л амтанд нь орол улам гайхалтай болол ингэж байгаа. Тэгээд үг нэгүр дээр нь хэдүүлээ өнөөдөр жоохон жоохон ч гэсэн нэг жижиг гин ч гэсэн ухаад малтаад харьяа хэдүүлээ. За энд эхний өгүүлбэр ингэж байна. Тиймд ийхүү залбир гэж хэлээд хэлсэн дараагийнх нь Тэнгэрдэх бидний Аваа гэж хэлсэн. Тэнгэрдэх бидний Аваа гэж. Тэнгэрдэх бидний Аваа. Тэнгэрдэх аав минь ээ гэж хэлж болно бас. Тэнгэрдэх аав минь ээ. Аав гэж хэлж байгаа. Бидний хэн залбирах гээд байгаагийн маань зааж өгсөн. Тэгтээ аав гэж залбирч болох юм бэ бид нар? Энийг бид нар мэдж байгаа. Гэхдээ шин шинэвтэр хүн байгаа учраас би бас болох юм байна гэж дахин нэг хэлье. Тэгээд аав гэд ингээд бодохоор аавын тухай дүр төрхөл бол янз янзаар байгаа хүмүүст. Бид нар бурхныг аавтайгаа төсөөлөд аав гээл дуудангуут аавын дүр төрх бид нарт бууж ирнэ. Аав маань ямар хүн байсан юм? Та бидний аав, та нарын аав хүн болгон аавтай байгаа. Аавыгаа хэрвээ амьд сэрүүнээр нь харж байх боломжтой байсан бол аав нь ямар хүн байсан юм? Яг аав гээд хэлэнгүүт аав бодогдно. Хэрвээ аав нь та бидний аав, хүний гүрийн аав нь үнэхээр аавын зүрх сэтгэлтэй аавынхаа үүргийг хариуцлагатай биелүүлсэн ухаантай та бидний яг эрэгтэйчүүд нь бол ялангуяа би аав шигэ болох юмсан гэж мөрөөддөг. Эмэгтэйчүүд нь би аав шигэ нөхөртэй суух юмсан гэж мөрөөддөг. Тим аав байсан бол бурхныг аава гэж дуудахад их ойрхон. Миний аав шиг л юм байна шүү дээ. Би аав гэд дуудъя гэж дуудна. Амархан, маш ойрхоноос дуудна. Таны зүрхэнд дэндүү ойрхон байгаа. Аав гэд ингэхээр. Гэхдээ гим нүглээс болоод хүний амьдрал ирээнтэй барантаа болцсон болохоор зарим нэгнийх маань аав нь яг тэр саяны хэлсэн шиг төсөөлөгдөхгүй харин ч сүргөөрөө ямар байдлаар төсөөлөгдөхгүй гэхээр өө бурхан чинь тэгэд манаа аав шиг юм уу төгөлч ер нь найдахт хэцүү юм байна гэж бодмоор аавтай хүнч бас байдаг л да.
ямар байгааг мэдэхгүй. Гэхдээ ямар ч байсан бид нар ямар ч аавтай байсан байлаа гэлээ гэсэн бурханыг бид нар аав гэж дуудаж тийм аав гэсэн хандлагаар бид нар залбирх ёстой гэдгийг бурхан яг энэ үгэн дээрээ хэлж өгч байна. Тэгэхээр би та бүхнээсээ юу гэж хүсэх гэж байна гэхээр аавын тухай төсөөлөл сая аав гэд хэлэнгүү та нарт бодогдсон баг. Сайнаар дурсдаг сайхан аавтай жишээ болмоор аавтай одоо ч байгаа өмнө ч байж байгаад одоо аав нэн дэлхийгээс одсон ч байдаг бол яасан ч байдаг бол тийм аавтай байсан бол миний аав шиг аав юм бэ шүү дээ гэж бодорой. Тэр байтхаа бүр бид нарын хүн төрлөختний аавын хэмжээнээс хамаагүй илүү дээд аав юм шүү. Бүр аавын үүргийг яаж биелүүлсэн гэж хэлэхгүй төгс аавыг бодорой. Төгс хүн гэж энэ дэлхий дээр байхгүй. Гэхдээ харин бидний залбирах гээд байгаа бурхан аав маань төгс аав юм шүү. Төгс өөс хэвгүү хайраагач тэр халамжаараач тэр одоо хамгаалдаг мэрэгүн ухаан эрх мэдэл хүч чадал бүхэл юмараа төгс тийм аав юм шүү гэж төсөөлөөсэ гэж би өнөөдөр энд бас та нарыг уриалж байна. А гэтэл зарим нэг нь муу дурсамжтай байгаа бол за яг надад тийм яг муу дурсамжтай байхаар тийм амьдралын одоо нэг дурсамж үлдсэн бол зүгээрээ миний одоо аав гэж дуудах гэж байгаа энэ бурхан чинь төгс юм байна штэ. Миний аавын гүцээ чадаагүй юмыг энэ аав минь гүцээх юм байна штэ. Төгс миний хүсэд биелүүлж чадаагүй би тийм л аавтай байсан бол гэж бодож явдаг байсан бол одоо харин тэрий чинь гүцээх аав байгаа юм байна шүү. Тэгэхээр бид нар найдаж болох аав гэж хандах юм бэ. Найдаж болох аав тийм учраас аав гэсэн зүрх сэтгэлээр найдаж болох аав гэж хүндэтгэж бид нар харьцмаар байна. А ер нь бол бурхан юу гэж хэлдэг вэ гэхээр мууч бай, сайнч бай, аав л юм бол аав. Бид нар аав хүнийг аав л гэж үзэх хэрэгтэй. Ямар ч байдаг бол. Яг уу амьдралын гимнүгэл янз бүрийн юмнаас олоод алдаа дутагдал гаргахгүй хүн гэж байхгүй. Алдаа дутагдал гаргасан байж болно. Аав алдсан байж болно. Гэхдээ л бурхан юу гэж хэлдэг вэ гэвэл эцэг эхээ хүндэл гэж хэлсэн болохоос биш тааруухан аав байвал хаяараа үзээ ядаараа орхиороо үл тоомсорлороо сайн аав байвал харин хүндлээрэ гэж хэлээгүү. Тийм болохоор бид нар өнөөдөр аавын зүрх сэтгэлээр хандна гэдэг нь юу гэсэн аав гэж дуудаж тийм зүрх сэтгэлээр хүүгийн зүрх сэтгэлээр хүүхдийн зүрх сэтгэлээр хандна гэдэг нь ямар ч аав байлаа гэсэн би аав гэж хүндлэх юм байна. Тийм болохоор бурхан эцгийгээ бид нар аавыгаа яаж хүндлэх ёстой юм бэ гэдэг юм байр сууринаас би хүүгийн байр суурин дээр байжгаад аавыгаа тэгж хүндэлнэ гэж бид нар бодох хэрэгтэй. Тэгэхээр энэ хэсэг дээр аав гэсэн хандлагаар бид нар хүндэтгэж харьцах юм байна. Бурхан аавыгаа гэж хүндэлж харьцсан. Аавыгаа хүн яаж хүндлэх ёстой юм? Тэгээ би одоо ээжигээ би маш их сайн хэлсэн үгийг нь зарим нь бол марцсан шүү дээ. Тэгтээ сайн санаж идэг нэг зүйл нь манай аав одоо энэ сууж байна л да. Аав мань мэдж байгаа. Манай ээж үг хэлдэг байсан гэхээр олуулаа байсан болохоор бид нар хамаагүй ингээл шүн ороо засаад унтахта орон дээрээ юм хураадаг. Хүнжил дээлмэл хамаг юм оронд гэрдэл амьдрж байгаа шүү дээ. Бид нар чинь 6 хүүхдтэй манай аав ээж хоёр ингээд 8 уулаа амьдрж байна. Заримдаа ахトゥусийн хүүхдүүд ирээд суун олуулаа байна. Нэг л гэрт амьдрна. Тэгээд нөгөө орон дээрээ юм хураадаг. А ороо унтахта орон дээр унтж байгаа нь ороо засаад унтахта орон дээр хураасан юм а газар авч тавиад унтаагүй хүн унтаагүй газраар нь ингэж газраар авч тавиад тэгэд унтаад өглөө босоод хураан штэ буцаагаал. Тэгэд би заримдаа нөгөө өглөө сургуультай явахгүй яарч тэвдчихээд аавын дээлэн дээгүүр алхдаг юм бэ нэл да. Дээлэн дээгүүр нь алхчихдаг. Тэгэхэр манай ээж хүүш чи наад аавынхаа дээлийг өөдөн тавиач. Ягаад аавынхаа дээлийг дээш нь тавь гэд ингэдэг. Тэгэ энэ яаж байгаа юм гэхээр хүндлэн гэж ерөөсөө эндээс эхэлж байгаа. Дээл хувцын хүртэл хамаагүй манай монголчууд доош нь хайдаггүй шүү дээ. Аавынхаа дээлийг, аавынхаа малгайг дээш нь тавь байг гэж ингэж хэлдэг. Тэгвэл бид нар яг энэ сайхан уламжлал бид нарт байна. Тэгвэл бурхан аавыгаа бид нар яаж хүндлэх ёстой юм бэ гэвэл миний аав бол аав байсан шиг би бурхан аава аав гэж хүндлэх юм байна. Бүр тэгж миний ээж надад сургаж исэн шиг л би тэгж хүндлэх юм байна гэж би хүлээж авдаг. Тэгээ аавын дүр төрхөл надад сайхнаар тусдаг. Миний аав надад сайхан аав одоо энд би аавыгаа сууж агаад нь би баярлж байна. Ягаад гэвэл амьд үдийд миний насны хүний аав ингээд амьд суугаад бас амьд байхгүй бас байгаар зогсохгүй бурханд итгэчээд ингээд энд надтай цуг
Магтаал цуг суугаад залбираад ингээд Бурханыг магтаа явж байгаа сайхан. Тэгэхээр би дайландуулаад хэлэхэд миний аав бол сайхан дурсамж надад үлдээсэн сайхан аав. Би тэгээд аав гэж бодохоор би амархан Бурхан аав гэж дуудсан. Ястаа амархан би одоо юм бол миний амнаас Бурхан аава гэж дуудаж залбирдаг. Ягаад гэвэл энэ миний зүрх сэтгэл маш ойрхон байдаг учраас би аав гэж дуудах нь надад маш энгийн миний амьдралын бүр ингээд миний цаанаасаа л байсан дуудчихад маш амархан зүйл бага. Тэгэхээр та бүхнийгээ би хэрвээ дуудахад хэцүү байвал аавын тухай дурсамжаа Бурханы өмнө сэгсэрч хаяад муу дурсамж байгаа бол Бурхан минь ямар ч байсан аав минь надад байсан би аавтай байсан байгаа нь бас ямар сайхан юм бэ. Би танд одоо талархъя. Би таныг ааваа гэж бүр бүтэн дуудмаар байна. Би чахан татгнаад аав гэж хэлэхэд миний аманд багтахгүй баймааргүй байна. Би таныг яг өөрийнхөө аавыг дуудаж байгаа юм шиг би ааваа гэж танд руу залбирмаар байна гэж та нар чөлөөлөгдөж залбираарай. Би таныг хэрвээ аав гэж дуудаж чаддгүй хүн байгаа бол ааваа гэж Бурханыг хэлж сураарай гэж өнөөдөр энд уриалмаар байна. Бидний Бурхан ааваа гэж дуудуулах гэж байгаа тэр Бурхан маань төгс Бурхан шүү. Тийм учраас ааваа гэж бүрэн хэлж чадах тийм хандлагаар үнэхээр миний аав хүний үүрэг юу гэдгийг, аав хүний хариуцлага юу гэдгийг, аав хүн ямар байх ёстой юм тэр Бурхан бол тийм Бурхан тэрийг төгс биелүүлдэг Бурхан шүү гэж тийм талаас нь найдаж Ава гэсэн тийм дотн зүрх сэтгэлээр хүндэлж залбираарай гэж та бүхнийгээ уриалж байгаа. За нөгөө талаар бас нэг хэлж байгаа зүйл нь тэнгэрдэх Ава гэж хэлсэн. Тэнгэрдэх Ава. Зүгээр л нэг Ава биш вэ? Тэнгэрдэх Ава. Тэнгэрдэх Ава гэдэг энэ үг нь зүгээр биднээс хол тэр тэнгэрдэл сууж идэг нэг Ава гэдэг төсөөлөл гэдгээс давсан юм байгаа шүү. Энэ тэнгэрдэх Ава гэдэг зүйл маань юу гэсэн үг өгвөл Бурханы эрх мэдлийг төлөөлж байгаа. Хамгийн дээд өнөөдөр бид нар хаадын хаан Дээдийн дээд бурхан гэж дуулж зал дуулсан магцсан. Үнэхээр хаадын хаан эцэг дээдийн дээд эрх мэдэлтэй бурхан аав. Тэгэхээр тэр дээд эрх мэдэлтэй нэгэн миний аав юм бэ гэж бодож зал. Миний хүн төрлөختний аавын хэмжээнд биш. Хүн төрлөختний аав хичнээн сайн байлаа гэхэд хэмжээс дотор байдаг учраас хязгаарлагддаг. Хэмжээстэй чадахгүй юм гэж миний тэнгэрдэх биш дэлхийн хүмүүн заяаны аав маань бол хэмжээстэй хязгаартай хичнээн намайг хайрлаад хичнээн намайг халамжлаад ая гэсэн чиг гэсэн чадахгүй юм зөндөө байгаа. Тэгвэл бидний тэнгэрдэх аавд минь хэмжээс хязгаар байхгүй гэдэг тэр ойлголтоор бид нар хандаж залбирмаар байна. Таавал дээд эрх мэдлийг барьдаг аав шүү дээ. Тэгж залбирах хэрэгтэй. Үнэн танд бол боломжгүй юм гэж байхгүй шүү дээ гэж. Тэр утгаар нь хамгийн дээд эрх мэдлийг та минь л барьдаг шүү дээ. Таны чадахгүй юм гэж байхгүй шүү дээ гэдэг хандлагаар. Өөрөөр хэлэх юм бол Бурхан аав минь, тэнгэрдэх аав минь ямар хэмжээшгүй агуу нэгэн бэ гэдэг тэр хандлагыг зүрхэндээ оруулж өгөж, тэр итгэл найдварыг зүрхэндээ бэлэн болгож суулгаж агаад тийм хандлагтай бид нар Бурхан аавдаа залбирах хэрэгтэй. Тэгэхээр энэ ихний өгүүлбэр нь юу гэсэн үг вэ? Тэнгэрдэх бидний аваа гэж байгаа энэ үг маань өөрөө ийм агуу агуулгатай. Тэгээ энэ агуулгыг би зүрхэндээ яг итгэлтэйгээр шингээгээд яг ийм зүрх сэтгэлийн хандлагаар хамгийн дээд эрхийг баригч, хамгийн бүхнийг чадагч, хаадын хаан, эздийн эзэн, оройн дээд бурхан аав минь ээ гэж эхлэх юм байна бид нар. Амаа нэгэд эхлэхтэй. Тэгээ дараагийнх нь таны алдар ариунаар дуустгаа гэж. Таны алдар ариунаар дуустгаа. Аавыгаа гэсэн зүрх сэтгэлтэй, жинхэнэ чин сэтгэлтэй аавыгаа боддог хүн бол миний аавын нэр муугар надаас болоод муугар ясан өндөлцчихвээ дээ гэж болгоомжилж явдаг. Би сайн явж аавыгаа сайнаар нэрийг алдаршуулчих юмсан. Тэдний хүүхэд тэр тэднийхэн гэж хилүүлчих юмсан гэж хүсч явдаг. Тэгээд би яг хаяа нэг жижиг сажиг янз бүрийн номол орчуулахад бүр хагас сугасч оролцож байла. Зарим нь ч бүр би дагаад бас өөрөө орчуулж яриа. Тэгээд сая нэг жижигхэн залбирлын тухайн ном орчуулсан. Одоо хэвлэлтэнд орох байх удахгүй дууссан. Тэгээд тэн дээр би өмнө нь бол Э содом цэрэнгэл тавиулдаг байсан л да. Орчуулсан англи хэлнээс орчуулсан Э содом цэрэнгэд. Би саяных таар нь бүр Эрдэнэ хүүгийн содом цэрэнгэж бичиж өгөөч гэж би нөгөө яг хариуцж байгаа хүнээсээ
хүссэн чинь за таныхаар тавьчлаа гэд надад яг Эрдэнэхүүгийн садан цэрэн гэж ирсэн л дээ. Би тэргээрээ яах гээд байгаа юм гэхээр миний аавын нэр бас миний юун дээр орчуулсан юм дээр бүтнээрээ Эрдэнэхүүгийн садан цэрэн гэд ороосоо гэж хүссэн учраас тэр жоохон юмар ч гэсэн би аавыгаа бас нэг ингэдэг. Тэгээ би одоо аавдаа тэр номноос бүр нёгийг аваад өгье гэж бодож байгаа. Охин чи нэг ийм юм хийсэн таны нэрийг бүтнээр нь ингэж өмнө нь бол ээ садан цэрэн гэв тийм л та. Бүтнээр оруулж байгаагүй. Энэ удаа бүр Эрдэнэхүүг ингэж. А тэгээд би хүүтэйгээ хамжсан альвар хүүгээ хамжуулсан байхгүй баг хүүгээ. Баг хүүгээ чи надтай хамж би завгүй байна. Үнэн завгүй байсан үнэн. Тэгээд баг хүүдээ өгөөд бас хагасыг орчуулсан. Инх тайвны мөнхат гэж тавиулсан тийм альвар. Бүр бүтэн инх тайван гэж одоо яг нөхрийнхээ нэрийг оруулж байгаа инх тайвны мөнхат гэж. Тэгэхээр нэг өчнөхөн жоохон хүн хүртэл ийм утга учиртай байгаад байхад тий бид нар зүгээр дэлхийн одоо энэ хүмүүн заяаныхаа юмн дээр ийм утга учир бодоод байхад тэгвэл Тэнгэрлэг бурхан аавын хүүхдүүд бид нар Тэнгэр дэх бурхан ааваа гэж залбирахдаа ямар зорилгыг нэг номер тавих вэ гэвэл таны алдар ариунаар дуурсагдаг. Энэ хүүхдийн яг үнэндээ аав ээжигээ бас нэг айтайхан нэрийн ч гэсэн гаргаад ах юмсан гэдэг хүслээс хамаагүй агуул юм явж байгаа л да. Хүүхэд бол тэгж хүслээч гэсэн чадахгүй байж болно. Харин бид нар та бид нар Тэнгэрлэг Тэнгэрдэх бурхан аавынхаа нэрийг ариунаар дуурсахдаа чадахгүй байхад айх юм хэрэггүй. Айх хэрэггүй. Зүгээр би хүсэл байхад ийм хандлага байхад бурхан нөгөө дээд ирэх мэдлэлтэй хамгийн дээд хамгийн захирагч тэр бурхан өөрөө миний хүсэлд хариулж өгнө. Ягаад гэвэл би таны л нэр хугарч хүдээ таны л нэрийг ариунаар дуурсах юмсан таны нэрийг хугалчих юм хийч хүдээ гэж эмээж яваа юм чинь мэдээж бурхан энэ зүйлийг хариуцнаа. Тэг энэ дэр би өдөр тутмын минь талахыг энэ өдөр бидэнд өгөөч гэдэг залбирал дээр жишээ авнаа. Манай өнөөдөр манад нөхрөлсөн манай хүмүүс дотор нэг гой гэрчил хит хитэн гэрчил гарсан. Тэрнээс би нэгийг тэр өдөр тутмын минь талахыг өгөөч гэдэг дээр яри. Энтэй ч бас холбоотой байгаа уулна. За дараагийнх нь таны хаанчлал ирдгвэ гэж байна. За энэ хоёр дахь хэсэг. Эхнийх нь бол бид нар Тэнгэрд байгаа бүх эрх мэдлийг захирагч хаадын хаан эзэдийн эзэн бурхтын бурхан хамгийн дээд эрх мэдлэлтэй тэр төгс нэгэнд тэр бол миний аав би тэр аавдаа хандж байгаа гэдэг хандлагатай. Тийм хүндэтгэлийн зүрх сэтгэлтэй, найдсан зүрх сэтгэлтэй залбирнаа гэж эхнийх нь. Тэгвэл зорилго нь юу вэ гэвэл надад тийм айгүй мундаг аав байгаа юм чинь миний имийг өг, надад өг гэдэгээр биш. Таны нэр ариунаар дуурсагдаг гэдэг зорилготой тэр зүйлийг бид нар санджиж хийж байна. Эхнийх нь. За хоёр дахь нь болохоор таны хаанчлал ирдгвэ гэж байгаа. Таны хаанчлал ирдгвэ. За энэ таны хаанчлал ирдгвэ гэдэг энэ хэсэг дээр миний амьдралд бурхны хаанчлал ирээсэй гэдэг хүсэл бол бидний залбирлын маань одоо хандлагын нэг одоо гол чухал хоёр дахь хандлага. Хаан минь та байгаа шүү. Та бол миний хаан шүү. Миний зүрх сэтгэлийн суудалд хаан суудалд та залраарэ гэдэг тэр хандлага. Жаахан цаашаа явж би нэг хэсэг суух гэж байна. Би шийдээ. Та яах вэ тэгээд нэг бэлэг тэмдгийн чанартай тэнд байж. Би нэг жаахан юм игэтхий гэдэг хандлага биш. Зүгээр л таавал хаан. Тийм учраас та хааны суудлын дээр миний зүрх сэтгэлийн хаан суудалд та суугаач гэж. Тэг энэ хаанчлал, хаан суудал, хаан гэхээр энэ маш их агуу өргөн гүнзгий юм байдаг. Тэгээ бид нар хааныг хүндлэх тийм хаан гэдэг үүднээс хүндлэх, эмээх, сүрдэх тийм сэтгэлийн хандлага бид нарт гарч ирэх ёстой. Хэдийгээр бидний аавш хэлээ гэсэндэ хаан эцэг юм биш, хаан аав юм бэ. Тэгээд хаан аавыг яаж хүндлэх юм? Би манайхны пасторуудын нэг пасторын эхнэрийн хийдэг зүйлийг эхэндээ бол жаахан за одоо ингэж чаях нь үдэ жаахан төвхтэй яшигэл юм шиг гэж бодож исэн. Одоо бол би зүутэй гэж үзээд байгаа шьд. Нөхрийгээ пастра гэж дууддаг нилээн олон пасторуудын эхнэрүүд байдیں۔ Нөхрийгээ пастра гэж дууд. Би одоо тэрийг сайн ойлгож байна. Пастра гэж дуудаж байгаа хүн чинь хүндэлж байгаа хэрэг байхгүй юу? Хүндэлж байгаа учраас нөхрийгээ бүр пастор миний удирдлага, миний удирдахч бүр нөхөр гэдгээс нь давхар албан тушаалыг бас тавиад шьд. Тэгвэл бидний хаан хаанчлал гэж ярихад бид нар бурхан аав маань миний хаан эцэг шүү гэж хаан эцгийг хүндлэх байр суурин дээрээс бид нар тийм чиг хандлагатайгаар бид нар залбирах. Тийм сүрдсэн хандлагатай. Тэгээ би имиж сүрдсэн тийм хандлагыг бас зүрхэндээ байлгамаар юм бэ. Зүгээр хаа хамаагүй хээ хаа гэж нэг хүүхэ хаа хаа гэж нэг залбирчихыг бас зүрх сэтгэлийн хандлага маань. За яг хөө тэгээд гэдэг нэг тийм биш. Нилээн тийм хүндтгсэн, сүрдсэн, биширсэн гэдэг үгийг би бас хэрэглэмээр байна. Биширсэн.
тийм хандлагатайгаар бид нар хаанчлалтаа нэрх болтугай гэж. Тэгээ бурхны хаанчлал хамгийн түрүүнд бидний зүрх сэтгэлдэл ирнэ шүү дээ угаасаа. Би өөрөө л хаан гэж үзэх юм бол миний эргэн тойронд байгаа хүмүүс бас миний бурхныг хаан юм байна гэж ойлгоно харна. Үнэн энэ миний одоо найзын итгээд байгаа бурхан чинь нэрэн хаа юм байна. Үнэн хаан гэдэг юм яваад байна гэж итгэдэггүй найз маань харах. Итгэдэгч гэсэндээ жаахан тааруухан өсөлт муутай явж байгаа ах дүүс маань. Гэхдээ нэрэн бурхныг хаан гэж хүндэлчих чинь ингэж хүндэлдэг юм байна шүү дээ. Үнэн бас сүрдэн бурхан байгаа юм шиг байна шүү дээ цаана гэж хармаар. Тэгээ би хүнд сайн мэдээ өгөхөөр очихоор Ахмад настай хүмүүс дээр очих айгүй сонирхолтой болж байгаа одоо. Сүүлийн үед бурхан намайг өндөр настай хүн лөө сайн мэдээнд дуудаад байгаа гэж би бодож байгаа. Тэгээд Хатан Баатрийн маань Хатам Эйжэс ихтэй энэ оных нь ир гарцсан хөшөнд өгсөн. Маш гайхалтай би та нарт жишээг нь ярьж исэн. Тэгсэн чинь энэний өмнөх 5 дахь өдөр одоо энд бэрн ирцэн сууж байна. Эдний хадам ээжд нь одоо нөхөр нь ирээд намайг ээжд сайн мэдээ өгүүлмээр байна. Ээжийн би таарахын байгаа тийм болохоор сайн мэдээг өгүүлчмээр байна гэд 80 гарцсан настай хүн сайн мэдээ өгсөн. Хүнд өвчтэй байгаа. Тэр хүний тэр баярлж хүлээж авж байгааг хараад тэгээд тэр нэг цаанаасаа бүр зүрхнийхээ мухраас бишрээд хүндлээд байгаа байхгүй юу? Үнэн агуу сайн одоо нэг нь тэр жинхэнэ амьд дээд хүндгэлтэй тэр нэг бурхантай би уучрлаа гэдэг тийм бат итгэлийг тэр хүний нүднээс тэр хүний гал цогноос нүдний гал цог тэр хүний хүлээж авж байгаа байдлаас би харж байгаа. Тэгээд өнгөрсөн 7 хоног тэр хин төрүүчийнх нь бол баадаа гэдэг хөшин байгаа та нар бас залбирж байгаарэ. Илэгний нилэн хүнд өвчтэй уурга одоо алдаад эхэлсэн нилэн туранхай эцэнхийн хоолунд цай явахгүй юм хүн байгаа. Тэгээд намайг залбирч өгснөөс хойш өөрөө үнэн итгэлтэй гоё залбирсан. Тэгээд тэр залбирснаас хойш сэргээд бүр ингээд өөрөө бүр угаасаа антшгүй байсан л да. Өөрөө босч би зассан гэсэн би дараа нь сургийн сонссон. Тэгээд өөрөө босч би засаад маш их баяртай байгаа гэсэн одоо. Бүр баярлаад одоо ингэж. Тэгээд энэ бол надад аягүй том жишээ болоод байгаа байхгүй юу? Юу гэвэл ерөөсөө зах цухынч мэдхгүй хүн ингэж хүлээж авч ингэж биширч ингэж хүндэлж яхад бид нар ямар ихээр мэдээд байгаа хэрнээ ямар ихээр тоомсоргүй ханддаг юм бэ? Ямар их үл хоошсон байдлаар бид нар ханддаг юм бэ гэж би гинжил байгаа юм л да. Тэгээд тийм болохоор би тавныгээ яг хаан гэж сүрдэж хүндлэрээ бас хаан эцэгтэй гэж баярлаа. Яг үнэндээ залбирахаар хаан эцгийнхээ өмнө очихдоо би хаан эцэгтэй хандж гин шүү гэж тэгж хүндэж очиход гэж би хэлсэн. Хүсмээр байна л да. Тэгээд энэ хандлага бол тэгэхээр бид нар яах ёстой юм бэ гэхээр хаан тэгтээ аав одоо тэр урдхаа мартахгүй шүү дээ. Аав. Маш гайхамшигтай аав. Дээд ирэх мэдэлтэй аав. Тэгтээ тэр аав маань хаан. Хаантаа зүгээр нэг жижиг улсын хаан биш ээ. Бид нар энэ амьдралдаа мөрөөдөд улсын хааныч хүүхэд байж чадахгүй шүү дээ. Мөрөөдөж чадахгүй. Гэхдээ харин бид нарт нэг боломж байгаа нь орчлон ертөнциг бүтээсэн орчлон ертөнц, одон ертөнц бүр бүх гарга эрхэстэй нь бүгдийг бүх хүн амьдралыг захирж байгаа тэр аав маань хаан юм байна гэж. Тэр хааны хаадын хаан гэдэг чинь орчлон ертөнцийн хаан эцгийн хүүхэд юм байна гэдэг тэр баяр хөөртэй сэтгэл дээр хүндэтгэх, сүрдэх, эмээх, баярлах, найдах энэ бүхнийг агуулад зүрх сэтгэлээ ингэж бэлдчихээд бид нар бурхан хаан аавынхаа өмнө хурж ирэх учиртай. Тэгээд бид нар таны хаанчлал эргэ гэж. Таны хаанчлал эрг гэж хэлэхдээ миний зүрх сэтгэлд би таныг хаан судалдаа залмаар байна. Би таны үгээр амьдрмаар байна. Би таныг хааны тушаал гэж таны хэлсэн үг болгоныг дагмаар байна. Хэрэгжүүлмээр байна. Биелүүлмээр байна. Гэж тийм хандлагаар бид нар залбирах хэрэгтэй. Тэгээ өнөөдөр бид нар жижиг үлэг манад хийгээд манай жижиг үлгийнхэн ярилцж байгаад энэ дэр нэг юу байсан л да. Яаж имиж хөндлөж бид нар сүрдэж эцэнтэйгээ хандаж ярих хэвээр юм бэ гэдэг дээр эхлээд нэг нилэн аль нь юм бэ гэж жаахан ирж хайсан, ирэл хайгуул дунд байсан. Тал талаас янз янзын санаа гарсан. Тэрний үг бол Авраам дээр гурван хүн, гурван зочин ирдэг штэ. Тэгээ тэр гурван зочныг ирэхэд Авраам эхлээд бол эзэн гэж мдээгүй, мэдсэн гэж жаахан бид нар ингэж яриа өрнсөн.
зарим нь мэдсэн гэж яриад, зарим нь мдэггүй зүгээр л гурван зочин ирж байгаа гэд хүндэлсэн, бэр уалсан, бин хайрсан, дайлсан, хөлийг угаасан гэж. Тэгээ бид нар ер нь бол дорныхны ёс иймэрхүү байдаг, Авраам мдэггүй ээж болох юма гэдэг дээр зогссон. А гилээч гэсэн маш ихээр хүндэлсэн. Тэгээд хүндэлсэн чинь сүулдэ тэр маа нэг нь эзний тэнгэр илч гэдэг нэрээр явж байгаа. Ер нь бол эзэн өөрөө байсан. Өөрөө ирээд Авраамтай уулзаад хоолоор дайлуулаад тэгээд сүулд нь үлдэж хацраа Содом Гоморо хоёрыг устгахынхаа өмнө үлдэж хацраад Авраамтай ярьсан хэсгийг бид нар өнөөдөр тэнд ярьсан. Тэгээд Авраам тэгж их хүндэлсэн учраас эзэн тэгж их хүндэтгэлтэй хандсан учраас эзэн илчилсэн нэг юм. Юуг илчилж ийн гэхээр Содом Гоморо хоёрыг би устгах гэж байна. Би энийг Авраамаас нуун гэж үгэж хагаад илчилсэн ба. Тэгээ энэ дэр бүр яг ойр дотны одоо бүр нэг эцэг хүү хоёр ч ярьж байгаа юм шиг, хоёр сан анд ч ярьж байгаа юм шиг, бүр хамгийн дотны хүндээ ярьж байгаа илчлээ. Би нэг юм хэлэх гээд байна гэхээр нөгөөх нь нөө тийм үү. Тэгвэл энийг ингчүүл яасан ингэдэг нөгөөх нь санаагаа хэлж байгаа юм шиг тийм хэсгийг бид нар ярьсан байхгүй юу өнөөдөр. Маш амттай гоё хэсэг байсан. Тэгээд тэн дээр Авраам эхлээл 50 хүн энэ хотод гимгүү зөв хүн байвал та устгахгүй бизтэй гэж эхлээд сүүл дээр нь 10 дээр очоод зогссон байгаа нэг тийм хэсгийг бид нар ярьсан л та. Тэгвэл өнөөдөр бид нар яг Авраамд байсан шиг тийм сэтгэлтэй битрий аа бүхнийг чадагч хамгийн дээд тэгтээ таны хаанчлал ирээсэй гэж гуйхта миний Монголын ард түмний хідэн хувь нь өнөөдөр бурханд итгээд байгаа юм бэ? Яг энэ жинхэнэ эзэнд хідэн хувь нь итгээд байгаа юм. Хідэн хувь нь итгээг байгаа. Дэндүү баг таа байгаа шүү. Таны хаанчлал миний дотор эхлээд ирэх нь цаашаага ямар ашигтай ач холбогдолтой вэ гэвэл энэ Монголын минь ард түмэнд таны хаанчлал түгхэхэд хэрэгтэй юм аа. Би таныг хаан гэж харуулж чадах юм бол би таныг хаан суудлын зүрхнийхээ хаан суудлын үнэн зөв хоёр нүүргүүгээр хоёрдмал бишээр хуурамч бишээр би хаан суудлын суулгацсан байх юм бол намайг харсан хүн таны хаанчлалыг харах болно. Таны хаанчлалыг хүлээж авах болно. Энэ дэлхийн одоо Авраам Содом Гоморо хоёрыг устгахнаа гэж эзэн хэлжсэн шиг одоо энэ монголчуудыг энэ дэлхийн ертөнцийг одоо болидо гэж хэлэх цаг эзэнд ирэн штэ. Одоо бол боли гэж хэлээгүй хүлээж байгаа. Би зөндөө хүлээлээ одоо болно. Миний цаг болсон одоо боли гэх цаг ирнэ. Энэ чинь хугацаа байгаа. Тэгвэл 2020 он гэхэд 10 он гэхэд биш 20 он гэхэд хүн амын 10% нь итгүүлэн 20-10-ын хараа гэж энэ дээр ярьж байгаа. Итгүүлэх биш, бүр одоо дагалдагч болгоно гэсэн хараа байна. Даяар Монголыг 10% нь дагалдагч болгоно гэсэн манай Монгол чуулганы хараа байна. Тэгвэл энэнд миний хувь нэмэр юу юм бэ? Би ямар хувь нэмэр оруулах юм бэ? Би хаанаас эхлэх вэ? Би Бурхныг жинхэнэ эцгээ гэж хүндлээд, эцэг гэж хараад, хайртай аав гэж хараад, тийм хандлагаар хараад, найдаад, халамжит эцэг хүн үүргээ сайн биелүүлдэг эцэг хүн ямар байдгийг тийм байдал тэрнээс ч илүү төгс аав гэж хараад хүндлээд хаан гэж хараад хаадын хаан эцдийн эзэн тэр хаан аав хаанчлаа энэ миний дотор байгуулад дараа надад тойруулаад миний эргэн тойронд байгаа хүмүүсээр харуулаасаа гэж би хүсэж залбирна гэсэн үг. Тэгсэн цагт бид нар хүн амын 10% юу юм бэ монголчуудын? Юу ч биш. Амархан. Тэгээ энэ зүйл дээр бид нар өө миний үүрэг байгаа шүү гэж бодож залбирах хэрэгтэй байна. Тийм болохоор бурхны өмнө ирээд өглөө чимээгүй цагаа хийхтэй ч байдг юм уу яа хизээч байдгийг хандахтаа хаан гэдэг зүрэг сэтгэлийн хандлагаар сүрдэж, эмээж, хүндэлж тэгж хандмаар байна. Үнэн бүрчин сэтгэлээс хаан эцэг минь ээ таныхаа хүслийг, таны хаанчлалыг би тэлмээр байна. Намайг тойроод байгаа тэрнийг минь таны хаан гэдгийг харахад туслаач. Тэр байна. Энэ байна гэд ингээд нэрийг хэлээд таны хаанчлал би тэднийг авчирмаар байна. Та туслаач гэж залбирахад бурхан авчирдаг. За дараагийнх нь. Таны таалал тэнгэрчгээ газарт бас биелдэхвэ гэж хэлсэн. Таны таалал биелдэхвэ. Минийх биш таных биелэх болтгой. Би зүгээр хуваа бодоод нэг өчнөхөн 2-3 хүний төлөө залбираад байгаа байж магадгүй л дээ. Тэгвэл минийх бишээ би бас нэмээд өөр хүнийг залбирая. Манай ерөнхийлөгч аврагдаасаа, манай тэр аврагдаасаа тийм үгүй магадгүй намайг бүр хэцүү байдалд оруулаад байгаа миний дайсан болсон хүн аврагдаасаа. Бүр тэр тийм одоо хулгай зилгээ хийсэн бүр одоо энэ улсыг бүр сүрүүлээд юучгүй идцэн гээд байгаа тэр хүн ч гэсэн аврагдаасаа. Тэгж бид нар залбирмаар байна. Тийм хандлагаар бид нар залбирмаар. Бид нар
Бид өртнүүдээ уучлсны адил бидний өрийг уучлаач гэж хэлхийн тулд бид нар тийм хүмүүсийн төлөө ч гэсэн бас залбирмаар байна. Хувь бодох үднээсээ биш. Залбирмаар байна. Миний таалал биш, таны таалал биелэх бол. Та миний дайсныг хайрлаж байгаа бол би ч бас таны дайсныг хайрлая. Миний дайсныг хайрлая гэж. Тийм хандлагатай. Тийм сэтэлтэй бид нар эснийхээ өмнө ирээд таны таалал хэрэгждэгвэ гэж залбирмаар. Өөрийгөө маш хэцүү байдлын өмнө Есүс Йохан номын 17 дугаар бүлэг дээр яг тэр алагдхынхаа ороо баригдах гэж байхдаа залбирхтаа аава энэ аягыг надаас зайлуулаач гэж болдог бол та зайлуулаач гэчээ тэр дороо үгүй миний хүсэл биш таны хүсэл биелдэгвэ гэж хэлсэн чинь яг энэ зүйл бид нар ийм хандлагаар залбирна. Тэгээд дайсан гэдэг дотор заримдаа гэр бүлийн гишүүд хоорондоо дайсан болчдөг шүү. Эхнэр нөхөр хоёр дайсан болчих уу байна. Тэгвэл юу вэ? Нөхөр чинь намайг алсан дайсан юм уу? Эхнэр чинь намайг алсан дайсан юм уу? Тэгвэл энэ эвлэрэх нь нэг номерын чухал. Хаан эцэг минь ээ, минийх биш ээ. Таны хүсэл биелэг. Та миний эхнэрийг хайрлаж байгаа шүү дээ. Та миний нөхрийг хайрлаж байгаа шүү дээ. Тэгвэл би уучлаа. Би ямар ч нөхцөл таныхаар байя. Минийх биш, таных биелэх болтго. Таны таалал хэрэгж болтго гэж. Залбирсан байхад Бурхан уучлах сэтгэлийг бидэнд өгнө. За тэгээ энэ газар дээр надад миний зүрхэнд хэрэгжээсэ гэж гуй. За дараагийнх нь бидний өдөр тутмын хүнсийг өнөөдөр бидэнд хайрлаач гэдэг хэсэг байна. За ихний хандлагууд бол дандаа бид нар 3-4 юм ярьлаа. Тэр 3-4 юм маань юу вэ гэвэл Бурхан таныг гэж л залбираад байгаа тий. Хаан ааваа. Тэнгэр дэх хаан ааваа. Таны нэр ариунаар дуурсагдав. Таны хаанчлал ирэх болтугай. Таны таалал миний биш, таны таалал хэрэгжих болтугай. Хаан ааваа. Ааваа. Та, таны, таних, минийх биш. Та, таны, таних, та, таны, таних. Энийг бүр мартахгүй та гэдэг үгээр амаа эхэлж сурмаар байна бид нар. Би лав ингэдэг шүү дээ. Одоо ч гэсэн заримдаа яар цандраад айгүй төвдөө үе гарахтай зэрэг төмөр ага намайг бодороо гэдэг шиг юм. Айгүй их гаргадаг юм. Хурдан хугацаанд. За бурхан минь ээ тэрийг биелүүлээрэ, энийг биелүүлээрэ, ингэж өгөөрэ, тэрийг хамгаалж өгөөрэ, энэ хүн ингэдэж шүү, тэр тэгэдэж шүү, энийг биелүүлээрэ, тэрийг биелүүлээрэ, энийг гүцэтгээрэ нэг боолдоо зарцтай юм тушаагаад хэлчихэд за ингэ гүцээгээ явчихж байгаа юм шиг. Яг ийм хандлагаар бид нар залбирчих гээд байдгийг. Тэгтээ юуны түрүүнд таны хүсэл, таны хаанчлал, таны нэр, та гэж бид нар сурмаар байна. Энийг бүр гівшүүлчмээр байна. Хичнээн яарж исэн, чичнээн дивдэж исэн, хичнээн бүр хоолоо дээр баг хутга тавьсан ч таны хаанчлал ирэх болтугай. Алуулчаа алагдээ одоо яах вэ? Эхлээл та гэж дуурна бид нар сурмаар байна. За хоёрдог нь болохоор одоо өөрлөг орж ирж байна. Тэгээ энд өдөр тутмын маань талахыг энэ өдөр бидэнд өгөөч гэж байгаа. Тэгээ энэ хандлага маань бол бидний нэг номерт гуйждаг юм маань л байна л да. Тэгээ энэ нилээ хоошоо орж ирж байгаа. Тэгээ энийг гуйхтаа гаргах хандлага маань юу вэ гэвэл бүрэн хамааралтай шүү гэдэг хандлага. Өдөр тутмын талах гэдэг чинь юу гэсэн үг вэ гэвэл бурхан минь ээ би чинь таньгүйгээр юу ч бишээ би танаас бүрэн хамааралтай. Өнөөдөр надад герт маань хоол байж байгаа ч гэсэн би идэж чадахгүй болчих магадгүй. Би идэж чадахгүй болчих болно шүү дээ. Яагаад чи ямар нэг аргаар. Надад зөндөө юм байж болно. Надад хадгаламжинд зөндөө их мөнгө байсан ч гэсэн би өнөөдөр тэрийг идэх чадваргүй болчихгүй гэж байна. Өвчин тусааж чадахгүй болно, хулгай даалдаж чадахгүй болно, тонуулаад чадахгүй болно. Яа тий одоо янз бүрийн замаар би чадахгүй болох боломжтой. Тийм учраас би эзэн танаас хамааралтай шүү гэдэг хандлагаар бид нар зайлмаа. Таал байхгүй бол би хин юм бэ? Би юу юм бэ? Би юу юм бэ? Би чинь өчнөхөн өт орхоо шүү дээ. Зөвхөн та байж байгаа учраас би хамааралтай байгаамаа гэдэг. Би өнөөдөр энэ онцол цохолж хэлэх зүйл бол хамааралтай гэдэг хандлагаар бид нар залбирмаар байна. За хамааралтай гэдэг хандлагаар залбирахад бурхан гайхалтай. Би нэг жишээ хэлээд өнөөдөр энэгээр таслаад зогсоёо гэж бодож байна. Ягаад гэвэл цаг их илүү гарсан байна. Би угаасаа дандаа илүү гаргаж ярьдаг. Тийм болохоор өнөөдөр би тэгмээргүй байна. Цаг бол явцсан байна. Тийм болохоор энэ өдөр тутмын юм талахыг өгөөч гэдэг энэ хандлагаар таслаж авъя. Үлдсний та нар өөрсдөө яг энэ замаар анхаарат залбирж агаад уншаарай. За тэгээ өдөр тутмын маань талахыг энэ өдөр бидэнд өгөөч гэдэг дээр би нэг манай цоглааны нэг манай жижиг юу нэ манай сургууль одоо шинээр нөгөө Библийг яаж судлах вэ гэдэг судлах арга дотор бүлэг дотор байгаа нэг дүүгийнхээ жишээг ярих гэж байна л да. Өнөөдөр хуваалцсан. Юу яасан гэхээр за би чинь өргөх ёстой юм байна шүү. Би эзэндээ өгөх ёстой юм байна. 11-ээл өгөх ёстой юм байна. Өгч чадахгүй байна гэж гуй залбирж агаад би өгье гэдээ бүр зориг ороо чийдур гаргаад ирсэн юм байна л да.
тэгээд өгөхдөө зүгээр л 11 гэд гутгаарч биш бүр байгаагаа л хамаад өгч угаасаа би өгмөр байна гэд өөрөө нэг өгөх хүсэлдээ маш их хөдлөгдсөн учраас бүр байгаа бүхнийг хамж өгөөд тэгээ юу гэж хэлсэн гэхээр ардаа юу ч үлдчихэж байгаа байхгүй өөрөө автобусны мөнгө ч байхгүй байсан бах бодвол юу ч үлдсэн гэж байгаа. Тэгэнгүүтээ за аа таа л мэдэн штэ. Та тэгээд арын даах юм байгаа ойлгүй дээ. Би ингээл өгмөр л байгаа учраас танд өглөө энэ бүрэн хамааралтай байгаа байхгүй юу? Бурханаас хамааралтай хүн л өгч чадна. Яг тэгвэл бурхан байгаа юм чинь бурхан л угаасаа тэр дээргүй энэ байлаа гэд би яах юм? Би энийг хадгаллаа гэд яах юм? Бурханаас л хамаарч байгаа юм чинь би гэд бүгдийг хийчихэнгүүтээ хамаарсан. Тэгээд 3-4 хоногийн дараа дөрөв дахин нуглаад өөрт нь эргээгээд тэр байхгүй байсан мөнгийг нь дөрөв гэж хэлсэн сүулт өөрөө бүр дөрөв юм байна гэж хэлжсэн. Эхлээд 3 гэж хэлсэн сүулдээ дөрөв юм байна. Энд чинь бодоод исэн чинь дөрөв юм байна гэж хэлсэн. Тэгээд тэгж өгж байгаа гэж. Тэгэхээр хамааралтайгаа мэдих залбирал бол бид нарт маш их чухал. Надад байгаа юм бол минийх бишээ гэсэн хамааралтай. Бурхан таал хамаг юмны эзэн. Таал энэ байдлыг надад бүрдүүлж гисэн. Та байгаа учраас л би ийм байгаа. Бүх юмн дээр ийм хандлагаар залбирх нь бидний зүрх сэтгэлийн бурханы өмнө ирэх хандлага юм а. Тийм учраас бид нар өөрийнхөө төлөө, өрөөл бусдынхаа төлөө залбирхтаа та байгаа учраас би байгаа юм шүү дээ гэж. Өөрөө би байж байгаа нь ч танаас л хамааралтай би байж байгаа юм шүү гэдэг. Тийм хандлагатай залбирмаар байна. За тэгээ эхнээсээ нэг давтыг. Бурханыг бид нар дээд эрх мэдлэлтэй, хамгийн дээд эрх мэдлийг барьдаг аав, төгс аав гэж хүндэтгэх сэтгэлээр хандаж залбирна. Хоёрдугаарт нь хаан аав гэж хааны байр суурин дээр нь тавьж эрх мэдлийн өгч тэр эрх мэдлэлд орно дуулууртай захирагдах хандлагатай. Сүрдэж, имэж дуулууртай хандах хандлагатай залбир. Гурав дугаарт нь бид нар өөрийнхөө төлөөч бай, өрөөлийнхөө төлөөч бай, махан биеийнхээ хэрэгцээний төлөө, бас сүнслэг хэрэгцээнийхээ төлөө, өөрийнхөө төлөө, сэтгэлийнхээ төлөө гуйхдаа танаас л би хамааралтай гэдэг сэтгэлтэй хандлагатай. Би танаас л хамаарч байж байгаа шүү гэдэг хандлагатай залбирмаар байна. За ийм гурван хандлагын талаар яриад дуусгая. Тэгээ бүгдээрээ залбираад дуусгая. А тэгээд дараагийнхын би өөрийнхөө ээлжин дээр дараагийн нэг номлох ээлжин дээрээ үлдсэн хэдийгээ бас нэг ярья гэж таныхаа өмнө амлаад бурхнаас би тэгж гуйж агаад бэлдээд ирье дараагийн нэг удаа. Тэгээ энэ удаа залбирыг бүгдээрээ бурхан аавда хандж байгаа, хаан аавда хандж байгаа, төгс аавда, хаан аавда бас тэгээд тэр хаан аавын хүсэл биелээсэ гэдэг хандлагатаагаар тэгээд дараа нь минийх шүү гэдэг тийм хандлагаар залбирая. Би та нарыгаа нэг 30 секунд тэртээ хүлээе чимээгүй. Тэгээд та нар дотроо бодоод залбираарай саяны хитэн хандлагыг бодоод. А тэгээд дараа нь би төгсгөл дээр нь залбираад дуусгая. Өө тэнгэрч бай бурхан ааваа. Хүүхдүүд нь тандаа хандаж байна. Та бол сайн аав, та бол төгс аав. Та аавын зүрх сэтгэлээр, аавын сэтгэлээр биднэр лөө ханддаг. Таны тэр аавын сэтгэл бол биднэр химжээлж баршгүй тийм агуу гайхамшигтай хайр байгаа. Тэгээд таны тэр агуу хайр, таны тэр химжээлшгүй эрх мэдэл, таны тэр төгс хүч чадал, дээдийн дээд эрх мэдэл биднэр өөрсдийгэ даатгаж байна. Хаан аав хайртай бурхан аав таныхаа өмнө бид нар өөрсдийгээ мутринт дээр тавьж байна. Та хүүхдүүдтэнд танд өөрсдийгээ хүүхэд нь аавдаа яаж өөрийгөө аав ээждээ даатгадаг шиг таны мутрт тавила. Та бидрийгээ өөрийнхөө мутрт авж хаанчлаа. Та хаанчлаа энэ дэлхийд тэлэхтэй. Энэ хаанчлаа энэ Монгол тэлэхтэй. Та биднийгээ ашиглаач гэж гуй. Та бид нартаа өөрийнхөө тэр агуу эрх мэдлээрээ бид нар хаанчлалынт нь сайн гэрч байхад туслаач гэж гуй. Дуулууртай сайн алвтууд дуулууртай сайн үр хүүхдүүд байхад та туслаач гэж гуй бурхан аваа. Тэгээд таны тэр химжээлшгүй эрх мэдлийг мартчилгүйгээр таны тэр хаан суудлыг мартлгүйгээр өөрөө суух биш харин таныг суудалдаа суулгаж таныг өдөр бүр алхам тутамдаа хаан эцэг минь гэж хүндэлж эмээж хүндэтгэж сүрдэж хандхад та туслаач гэж гуй эзэн минь. Тэгээд бидний хүсэл биш таалал биш харин таны хүсэл таалал хэрэгжих болтугай гэж бид нар залбирж байна.
манай гэр бүлийн амьд, бидтрийн гэр бүлийн амьдрал, бидтрийн иргэн тойронд, бидтрийн Монгол эзэн хэрэгжих болтугай гэж залбирж байна. Хаан аваа тэгээд бас тандаа хандаад өдөр тутмын минь талахыг энэ өдөр бид нарт өгөөч гэж гуйж байна. Бид нар танаасаа бүрэн хамааралтай, бидтрийн нэг амьсгал авах минь хүртэл танаас хамааралтай хэмээн бид нар тунхаглаж байна. Тийм ээ, бүх юм танаас хамааралтай. Тийм учраас хамааралтайгаа мэдэж даруй номхон зүрх сэтгэлээр үргэлж таны өмнө хамааралтайгаа мэдэж өдөр тутмынхаа талахыг гуйж амьдрах сурахад туслаач гэж гуй эзэн минь. Тэгээ бид нарыг бас бусдад өгөх юмтай байлгахын тулд бид нар танаас хамааралтайгаа мэдэж, танаар заалгаж, танаар удирдуулж, танаар хэрэгцээгээ хангуулж сурахад туслаарай гэж гуй эзэн минь. Тэгээ өнөөдрийн өдрийнхээ бүхэл зүйлийг танд таадахан таны аврагч эзэн, бидний эзэн аврагч Есүсийн нэрээр залбирлаа. Амен.